Дэлхийн тамхигүй өдөрт зориулв. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас санаачлан тамхины хэрэглээг бууруулах, халдварт бус өвчнөөс сэргийлэх зорилгоор 1987-оноос эхлэн Дэлхийн нийтээрээ жил бүрийн 5-р сарын 31-ний өдрийг тамхигүй өдөр болгон тунхаглсан билээ. Манай улс энэ арга хэмжээг дэмжин 5-р сарын 31-ний өдрийг улс даяараан тамхигүй өдөр болголоо. Нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс насанд хүрээгүй иргэдийн тамхи татах хор зуршлаас сэргийлэх, тамхины хэрэглээг бууруулах арга хэмжээг хэрэгжүүлж байна. 2013 онд хийсэн судалгаагаар манай хүн амын 27.1% нь тамхи татдаг байна. Улаанбаатар хотын сурагчдын дунд хийсэн судалгаагаар 8-12 дугаар ангийн сурагчдын 17.8% нь тамхи татдаг. Үүнээс 4.8% нь эмэгтэй сурагчид байна. Тамхи татдаггүй, дам тамхиталт буюу тамхины утаанд хорддог сурагчид 60.8% байна гэсэн судалгаа гарчээ. Тэгэхээр тамхиг бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллага олон улсын эмчин судалсан судалгаагаар бол одоо чинь тамхи маань өөрөө 480 гаруй хорт бодис агуулдаг никотин. Тэгээ энэ маань одоо үүшгний хорт тавдрыг үүсэх гол шалтгаан болдог гэж тооцоо гарсан байгаа. Тэгээ манай улсын хэмжээнд 2013 онд нийгмийн эрүүл мэндийн газар маань судалгаа хийж үтсэн байгаа. Тэгэхээр өсвөр насны буюу 14 нас хүртэлх хүүхдүүдийн ойролцоогоор 40% нь тамхи татаж үтсэн байна гэсэн юм судалгаа гарсан байгаа. Тэгэхээр энэ маань бас хүндэр тав болчиход байгаа нэгд. Хоёр дахь юм бол өнөөдрийн энэ дам тамхиталт гэж яриад байдаг манай энэ тамхины татдаг хүнээс гадна хажууд нь сууж байгаа хүмүүс маань бас илүү хорддог гэсэн юм судалгаа байдаг. Энэ бол сэлт олон улсын буюу Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаагаар нотлогдсон байгаа. Одоо жишээ нь энэ дээр ганцхан жишээ авахад одоо 2 жил өмнө байна уу да Америк нэгдсэн улсын нэг өрөөнд дотор ажилладаг 2 залуу. Нэг залуу маань өрөөндөө тамхи татдаг, нөгөө залуу маань тамхи татдаггүй байсан. Тэгээд нөгөө тамхи татдаггүй залуу маань уушгины хорт тавдраар өвдөд тамхи татдаг залууга одоо чинь шүүхийн байгууллагт буюу өргөдөл гаргаж энэ хүнээс болж би уушгины хорт тавдар туслаа гэсэн юм өргөдөл гаргаж шүүхийг шийдүүлж бас ялж исэн юм тохиолдол гарч исэн байгаа. Жишээ нь хавдар судлын төвд өнгөрсөн жил бид нэр уушгины хорт тавдрын нэг ойролцоогоор 60-70-аад өвчтөнд хагалгаа хийсэн байгаа. Тэгэхээр энэ 60-70-аад өвчтөнд хийсэн хагалгааны нүгэнцэндээ бол 80-90% нь дандаа тамхи татдаг болсод байгаа. Тэгээд энд ганцхан уушгины хавдар үүсгээд байгаа юм биш энэ тамхи маань. Иргэд одоо чинь өнөөдрийн бидний зүрхний өвчлөл, зүрхний шигдээс гэж яриад байдаг, инфаркт гэж яриад байдаг. Зүрх судасны гол өвчлөлийн бас нэг шалтгаан маань өнөөдрийн бидний яриад байгаа энэ тамхитай бас холбож үзгээс өөр аргагүй болчиход байгаа. Бас олон улсын хэмжээнд судлагдсан. Тэгэхэд зүрх судасны өвчтний гол үхлийн шалтгаан буюу үүсгдэг шалтгааны бас нэг шалтгаан өнөөдрийн бидний нутаа тамхи гэж яриад байгаа. Тамхиталт үхэлт хүргэнэ. Брайан Куртис 13 наснаасаа эхлэн тамхи татаж эхэлсэн. Өдөрт 2 хайрцаг тамхи татдаг байж, тэр тамхинаас гарах талаар байнга ярьдаг байсан боловч зориглон гарч чадаагүй. Тэр тамхинд бүрэн донцсон байлаа. 1999 оны 3-р сарын 29-ний энэхүү гэрэл зурган дээр Брайан хүүтэйгээ. Энэ үед Брайан ердөө 33 настай. Тамхинаас шалтгаалсан уушигны хорт хавдар тулсан байлаа. Энэхүү гэрэл зургийг авахуусны дараа Брайан насан өөд болжээ. Брайан Куртис 13 наснаасаа тамхи татаж эхэлсэн. Тамхи түүнийг 20 жилийн дараа амийн авч, эхнэр 2 бага насны хүүхдээ өнчрүүлэн орхино гэж юр бодож байгаагүй зээ. Тэр амьдралынхаа сүүлийн 7 хоногт залууст хандан захиасан бичиж үлдээжээ. Тамхи бүү тат. Зургаар сарын 3-ны өдрийн өглөөний 9 цагт тэр ээжтэй би хэтэрхий туранхай эцэнхий боллоо. Илүү тэмцэж чадахгүй нь гэж шивнэн хэлжээ. Хорт хавдар гэж онцлогдсноос хойш Брайан 9-7 хоногийн дараа нас оржээ.
Түүний оршуулгын дараа Брайны дотны найз нөхөд хамаатан саднууд нь тамхинаас татгалзаж эхэлсэн бай. Брайн гэр бүлдээ нэг л зүйлийг хэлж амжаагүй. Би та нартай хайртай. Жил бүр дэлхийд 7 сая хүн тамхи талтаас болж нас бардаг. Та түүний нэг байх ёсгүй.